Өй, болтоо. Хойло сумын дээр цэргийн анги орхоо. Чи ч давраагаа л бодож байгаа юм дий. Тэх бах. Үгүй шингэд нөгөө гişгэ 30 гарсан баг шүү. Гişгэ 30 өрчлөхгүй яат. 30 гарсан бүсгүй гэдэг цаана нэг л эрхэмсэн. Гонх жавхын харахад тэн дуур тайтгэлтэй. Нгойд уу шүү? А? 30 гарсан бүсгүй юу? Янзын дуудаа.